тоглоом гүний урхаа ашиглалтанд орж түүнээс олох ашиг хэд дахин өсөх тухай сайн мэдээ гарсан. Гэтэл иргэдэд баялагийн ашиг хизээ бодтойр ирэх вэ гэдгэн тодорхой бос таамгаар 2032 он гэж мэдээлээд байна. Тиймээс улс их хурлын гишүүн Батөмөр ерөнхий сайдад 9 төрлийн асуулгыг хүргүүлээд байна. Хуулийн хугацаа, сарын хугацаа байдаг тул наривчилсан мэдээллийг олон нийтэд хүргэхийг хүсжээ. 34% хувийн эзэмшилтэй байгаа энэ нөхцөлд өндөр дүнтэй тоонуудын өгөөж төдийлөн гарахгүй байх гэж үзэж байна. Газрын эвлийн маялаг газар тариалан мал аж ахуйтай харьцуулахад эргэж нөхөхгүй сэргийл байхгүй гэдэг утгаараа олборлолт хийж байгаа үед нь ашиг нь алдахгүй хөстөө. Оюуд толгоон гүний уурхайн төсөл бүрэн хэрэгжиж эхлснээр борлуулалт наадаж 5 тэрбум доллар төвч улмаар үүнээс татвар төрөх хувь хэмжээний ихний байдлаар 700 тэрбум төгрөг болж үлэмж нэмэгдэх тооцоо гараад байгаа ч иргэдэд ямар хурд хэмжээтэй вэ гэдэг нь тодорхой ус байна. Тиймээс өсөн төрлийн асуулгын толгой эсэхт нь эдийн засгийн өргөжийг тусаж өгөхийг дурджээ. Үүнээс гадна 2.3 тэрбум долларын өөр оюуд толгоос дарагдсан гэх боловч Монгол улсын нийт гадаа төр хийгээд салбарын өрнөөс санагдааг байгаа нь анхаарал татаж байна. Тэгээ 32 оноос эхлээд ноогдлоо ашиг авах нь биш 10 жилийн дараа авна. Ер нь одоо яг 21-р зуунд одоо бид нэр бас амьдарч шүү дээ тийм ээ. Яг энэ үед одоо яг ийм гэрээ бол бас хэр зэр голом байдаг юм бол. Үр ашиг нь бол одоо хайрцангуй муу байна гэж хэлэх гээд байгаа шүү дээ тийм ээ. За энийг одоо би ягаад ингэж ярьж байна гэхээр энэ улсын хурлын дарга 20 оны ихээр одоо оюуд толгой төсөлд Монгол улсын эрх хэшгийг хангуулах тухай ийм одоо ажлын хэсэг байгуулад за энэ ажлын хэсгийг би ахлаад нэг 10-аад төрлийн үүрэг даалгавар чиглэлийг бол засгийн газарт өгсөн улсын хурлаас. За энэ дагуу бол одоо Нямбатар ахлуус ажлын хэсэг ажиллаад одоо засгийн газрын дэ улсын хурлын 103 дугаар тогтоол гэж гарсан. Энэ яг энэ хэрэгжилт одоо яг ямар төвшөнд байна гэж бас тодорхойгүй. Яг ингэчлээ, тэгчлээ гэсэн юм болоод багхгүй. Маш их олон асуудлууд байна энд. Одоо тодорхойгүй. Тухайлбал одоо алт. Энд чи одоо зис алтны үйлдвэр шүү дээ. Урхаа шүү дээ. Тэгээ өнгөрсөн хугацаанд бол юу гэхээр Монгол банкны ерөнхийлөгчийг одоо шахчих нэг тоо хэлүүлсэн. Тэр нь юу гэхээр оюудлагын төсөл бол Монгол улсад мэдээлэгтэй нэг 300 сая доллартай тэнцвэр хэмжээний алтыг энэ зэсийн байжмаас ялгаж авдаг гэсэн ийм юм бэлтгэ гэж байгаа байхгүй. Тэгээ манай талд бол энэ талаар одоо тодорхой тооцоо судалгаа лабораторийн шинжилгээ юм байхгүй. Говьд ялангуяа уулуурхаан компани асархиер ашиглаж байгаа ус хамгийн үнэтэй байх ёстой. Гэтэл оюуд толгоон уулуурхаан энгийн хэрэглэгчээс хямдар цэнхэр алтыг өгүүлсээр байна. Тодруулах юм бол 1 литр усыг 1.6 дүүргээр буюу хутгаас авч байгаа иргэнээс 1.4 дүүргээр хямд ашиглаж байгаа нь зөвхөн үйлдэлгэж харж болно. Үүнээс өмнө 1 тонн усыг ихэд 950 орчим дүүргээр буюу 1400 хүрэх гүнээр зарцуулж байсан мэдээлэл байна. Хэдийгээр саарал ус ашиглах технологи оруулж ирж байгаа ч бүрэн хэмжээнд ашиглаж чаддаггүй. Тиймээс усны менежментийг иргэн арах ёстойг асуултаа мөн багтаажээ. Нийт усны нэг 1.9% нь газрын дор байдаг гэж байгаа хэрэг. Тэгэхээр энэ чинь бол чанд мэрдэн баг. Одоо бид чинь бол нэг газар доороос юм ухаатайгаа болохоор зэрэг нэг дугуурдгоо ингээд байгаа даа. Үнэхээр одоо говийн ус бол ерөөсөө чанд мэрдэн. Нефтээсээ илүү одоо үнэтэй. Ер нь бол цаашдаа бол усны үр нь бол нэмэгдэнэ. Тэгэхээр энэ баялагаа бол одоо яаж үр дүндээ ашиглах юм? Ус ашиглах технологиг одоо багсах ямар боломжууд байна? Өөр технологиор орлуулах ямар боломжууд байна? Усны ашиглалтыг олон дахин одоо болгож саарлуус хэлдэг шүү дээ, тийм. Олон дахин ашиглах боломжууд байна. Усны менежментийг бол маш сайн хийх шаардлагатай бол байна. Энэ ингээд эргээд байгаль орчиндөө одоо иргэнэл үзүүлэх тийм одоо орчныг одоо бий болгох юм шаардлагатай. Энэ утгаар нэг юмш тавьсан байна. Ингээд асуулгын хариуг Монгол Улсын Их Хурлын хяналт шалгалтын тухай хуулийн 13-р зүйлийн 13.2 цаасан хугацаанд ирүүлж Монгол Улсын Их Хурлын чуулганы нэгдсэн уралдаан танилцуулна гэдгийг тэмдэглэжээ. Одоо үзэгч та бүхэнд зарим мэдээллийг хураангуулъя.